За баярлалаа. Хөдөө аж ахуйн техник тоног төхөөрөмж, үр бордоо, гэрэвцээд, хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн материал ер нь 10 гаруй жил 2008 оноос хойш одоо нөөтийн болон айлын дотрын хөнгөлтөй явж ирсэн. Харин харамсалтай нь өнгөрсөн жил энэ хуулиа үргэлжлүүлэн баталж чадахгүй байсаар өнөөдөр хүрлээ. Тиймээс хөдөө аж ахуйн зорилтоор одоо орж ирэх гэж байгаа техник тоног төхөөрөмжүүд хил дээр гацаад, гайл дээр гацаасан юм байдалтай байна. Ер нь үүний улмаас хөдөө аж ахуйн тариалтанд нөлөөлт болцгүй байгаа. Яагаад гэвэл хөдөө аж ахуй бол өөрөө маш бага ашигтан дээр явдаг, үндсэндээ алдагдaltaй ивчлэн ажиллах гад байдаг. Төрөөс аль ч улс орн дэмжлэг үзүүлэхгүй болдгоо салбар л да. Манайх байтугай хөдөө аж ахуй тааламжтай орон өөрөөсөө хөдөө аж ахуйгаа хүнсний зүйл стратегийн бүтээгдэхүүний хувьд бол дэмж явдаг юм аа. Тэгээ одоо энэ нэг жилээр гэдэг чинь одоо 4 сар дөнгөж хагас жил 6 сарын хугацаатай энийг сунгаад яах юм бэ? Түрүүд гишүүдийн саналаар 5 жилийн хугацаатай сунгая гэсэн санал гаргасан юм байна. Тэгэхээр миний хувьд бол тэр 5 жилийн хугацаатай сунгах энэ саналыг дэмжиж байна. Гишүүд Конопонтаа хүрэхгүй байхыг бас хүсье гэдэг хэлье. Баярлалаа. За одоо улсын хурлын гишүүн Шатнамын чин зөрг асуулт асууна.